За, сайн байцгаана уу, шинэхэн бичлэгтээ тавтай морил. За, би энэ удаагийн бичлэгээр болохоор бид хоёрт зөндөө их бэлэг Австралиас манай нөхрийн ах нь өгж явуулсан байна. Тэгээд бүгдээрээ энэ бэлгийг unbox хийж үзье. Ер нь бол бид хоёр аль хэдийн түрүүн задлаад үзсэн хөөрөөд, тэгээд яг та нарт бас харуулчихъя гэж бодлоо. Өнөөдөр нөгөө манай гэрт зөндөө хүмүүс ирсэн байхгүй юу. Тэгээд усанд ороод нүрээ будсан. Бага дээр нэг хүсэн хийчихгээд нэлээд орой бичлэгээ хийх гэж сууж байна. Тэгэхдээ ямар ч сан. За, бичлэгтэйгээ хамт байгаарай. За, хамгийн түрүүнд болохоор ийм машин. Энэ болохоор тоглоом машин. Харин чи билээ Land Cruiser лөө. Land Cruiser. Энэ болохоор манай нөхөрт юм билээ. Энийг одоо та нартай явуулж үзүүлье заяа. За. Манай ийм машин авсан. Энэ гэхдээ үнэхээр зугаатай байна. Тэгээд харин чиний микрофоныг хасаасан шүү за. А, тийм үү? Чи машинаа тайлбарлаарай арай. Land Cruiser 76 Semi Long гэдэг загвар байна. Pickup. Тэгээ Тэгээд хоёр араатай. Тэгээ бүх юм нь тоноглочихсон юм байна. Тэгээ хамгийн гол нь оо, харсан уу? Тэгэхээр харуулах уу? За, тэг. Ой, энэ бүр ингээд юу ч хамаагүй дээгүүр нь гараа явчихдаг юм байна. Манай нөхөр энэ машинд бүр аймар дуртай байна. Бараг донтохоор юм байна гээд бүр ингээд аймар дуртай байна. За, дараа нь болохоор ийм цамц байна. Энэ манай нөхөрт юм байна. COS гээд брендийн цамц явуулсан байна. Баярлалаа. Энэ гэхдээ аймар хөөрхөн нөгөө зузаан материалтай. Тэгээ манай нөхөр угаасаа нэг иймэрхүү ийм шоу мотой иймэрхүү одоо загвартай цамц өмсөх аймар дуртай байхгүй юу? Тэгээ яг нөгөө нэг загварт нь тааруулсан тийм цамц байна. Тэгээд энэ хавар зунжингаа өмснөрөө бүр яг таарч байна. Манай нөхрийн ах нь өөрөөс нь бүр том биетэй аймар том өндөр хүн байдаг байхгүй юу? Тэгээд өөртөө нэг арзимаар багадуулж авсан гэнэ. За, дараа нь болохоор Tim Tam. Yay. Энэ Tim Tam чи Австрали хаа. Тэгээд бид хоёр түрүүн шууд задлаад идсэн. Уул нь аймар орой 10 цаг болж байгаа байхгүй юу? Тэгээд ингэнгүүт харуулна энэ тэр гэхгүй шууд хөөрөөд би задлаад идчихлээ. Энэ шоколадтай нэ. За, өөр гүзээлзгэнэтэй strawberries and cream гэнэ. Би энэ Tim Tam-д аймар дуртай. Манай аниас аймар дуртай. Тэгээд ээж Австрали явахаар энэ Tim Tam-ыг заавал авчирдаг байхгүй юу? Бид хоёр дуртай болохоор. Эй. Би одоо энэ хэдэн өдөр өстөө энийг идээд галзуурах байхаа гэж. Линтийн ийм хөөрхөн юу вэ? Чихэр. За, дараа нь болохоор бас ийм Линдтийн чихэр байна. Би энд аймар дуртай, нэг идэхээр ингээ бүтэн саваар нийчдэг юм аа. За, дараа нь болохоор ийм хөөрхөн туул байна. Нэг нь он болгоод маргааш манай хүү өглөө сэрээд галзуурах байхаа. Энэ нөгөө хөөрхөн яг үздэг куклтынх нь дуу явдсан бэ. Дараа нь манай хүүдээс ийм хөөрхөн ном бэ. Аймар хөөрхөн ийм туулайтай. Тэгээ ингээ гараа хийгээд пу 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 пу. Аа, аймар хөөрхөн ийм туулайтай ном байна. Манай хүү маргааш өглөө сэрээд юм хараад галзуурах байхаа. За, дараа нь болохоор Lululemon-ийн байна. Ийм подволк аавд өгж явуулсан байна. Яг энэ аав нэг яг нэг ийм өнгөтэй хувцас өмсдөг байхгүй юу. Тэгээд аймар хөөрхөн яг таарч билээ, түрүүн өмсөөд үзсэн. Би тэгээд буцаагаад тайлуулж бичлэгээ хийчихье гээд. За, энэ эднэр болохоор нөгөө нэг нөхрийн ахынх нь хүүхдийнх нь өмсөж исэн одоо манай дүүгийн өмсөж исэн хувцаснууд байгаа байхгүй юу. Тэгээд нөгөө нэг эгчийнх нь өмсөж исэн юм бас дүүд нь өмсүүлээгээд. Тэгээ энэ хөөрхөн яг юм бейж мейж өнгөтэй манай хүн өмсчихөөр яг одоо ингээд таарахаар юмнууд байна. Хөөрхөн өмсүүлээд авчвал бас хөөрхөн. Эгчийн эгч ах нарын нь юм ер нь айгу өмсүүлье гэж боддог чинь. Үу, ямар хөөрхөн, аймар хөөрхөн. Тэгээ материалнаас аймар хөөрхөн. Одоо яг өвөл болсон, маргааш өглөө гарахдаа яг эднэрийгээ өмсүүлээд гаргахыг гэж бодсон. Маа ийм body. Энийг бас гарахдаа ингээд өмсүүлээд гарчиж болно болох юм байна гэж бодож. За, дараа нь өнөөдөр манайд хүмүүс ирээд бас зөндөө бэлэг өглөө. Аа, энэ юу вэ? L'Occitane. За, энийг задалж үзүүлье. Энийг надаа юм билээ. Баярлалаа, залаагч. А, shower gel. Но тэгээ энэ гарын тос байна. Энэ үнэртэй бас юм билээ нэрээ. Түрүүн үнэртэж үзсэн, айгүй хөөрхөн үнэртэй билээ. Айгүй хөөрхөн үнэртэй юм билээ. Би яг үнэртэй ус нэг түрхэж чаддаггүй байхгүй юу. Тэгээд иймэрхүү зөөлөн үнэртэй усыг ганц хоёр ингээд бол чадна. Тэгэхгүй бол үнэртэй ус үнэртэхээр дотор муухай оргиод байдаг. Гэхдээ ийм зөөлөн үнэртэй усыг бол гайгүй. За, тэгээд дараа нь body lotion байна. Аа, энэ тэгээд ийм хөөрхөн кошлок байна. Баярлалаа. Би энэ L'Occitane аймар дуртай. Ер нь юмнууд аймар гоё идэг. Энэ болохоор ээжид ийм L'Occitane өгж явуулсан байна. Ер нь бол тэгэл манай бэр эгч маань л өгж явуулж байгаа дөө. Иймэрхүү юмнуудыг бүгдийг л энэ хараа ийм хөөрхөн манай хүүд ийм тоглоом байна. 60 үлт. За, тэгээд энэ нөгөө 60 үлтийнх нь ийм ном. Манай хүүд энэтэй төстэй нь байдаг. Гэхдээ энэ бүр нөгөө нэг аймар супер юм байна. Алим, лир, мир гэл иймэрхүү гүзээлзгэнэ энэ тэр гээд тэгээд тоотой юм байна. Маргааш чингаа ер нь бол манай хүүгийн нөгөө сургалтын үйл ажиллагаа бол нэлээн их боллоо, зөндөө номтой болсон юм чинь. Вау! Peter Rabbit гэнэ. Энэ аймар хөөрхөн юм билээ хар даа. Вау! Энэ айгүй хөөрхөн юм билээ. Хар даа ийм хөөрхөн. Тэгээ материал нь аймар гоё заяа. Ийм туулайны зурагтай. Тийм подволк байна. Аа, энэ шортыг хар даа. Үу, да да. Маргааш хүүдээ сэрэхээр өмсүүлж үзүүлье. Би сая бичлэгээ хийнэ гээд аав ээж амраа гурвыг дээш нь өрөөлөгөө ороод байж гээд гаргачлаа. Тэгэхгүй бол хажууд нь бичлэг хийх хичээ. За, энэ болохоор ийм нөгөө нэг ном байна. Pet, pony. Одоо ингээд энэ дээрээ дарах юм байна л да. Pony. Pony энэ тий. Dog. Ингээд амьтных нь зурагтай, тэгээд дарахаар амьтныг хэлдэг юм байна лээ. Аймар хөөрхөн. Маргааш эмээ эднэрийг бүгдийг хүүдээ нэг нэгээр нь зааж өгөх байхаа. Эмээ өстө завгүй боллоо. За, тэгээд аймар их хувцас явуулсан байлээ. Pure Baby гээд. Энэ бас аймар хөөрхөн брэнд юм билээ. Миний нөгөө хамгийн гол нь материал нь аймар гоё материалтай. Энэ хараа аймар хөөрхөн. Яг одоо өмсөхөд бол яг болохоор байгаа байхгүй юу? Тийм. Аа, тэгээд манай ийм малгай. Тэгээ хамгийн гол нь энэ малгай нь аймар хөөрхөн зурагтай. Тэгээд тэгснээ энэ чинь ингээд бүчтэй. Та та та. Сто аймар гоё бэлэг явуулж ер нь. За, тэгээд энэ бас ингээд нэг тийм материал нь аймар гоё. Ингээд нэг зөөлхөн гоё. За, дараа нь болохоор бас энэ Pure Baby аймар лаг нөгөө нэг юутай package тэй. Та нар энийг хар даа. Йоо, энийг өмсөөд манай хүү ингээд 100 явж ин гэхээр бүр үнэхээр зугаатай. Ийм хөөрхөн. Энэ чинь мөрөвчтэй өмд гэдэг лөө. Тэгээ ийм подволктойгоо юм байна. За, тэгээд энэ нөгөө нэг хүүгийн нэг насны төрсөн өдөр болсон гээд ах эгч хоёр нь ер нь бэлэг явуулж байгаа юм билээ л дээ. Энэ захиа явуулсан байна. Аймар хөөрхөн. Хөөрхөн тэнүүндээ нэг насны төрсөн өдрийн мэнд хүргэе, хайртай шүү. Эвлин Анаагаас гэнэ. Эвлин Анаас we love you гэсэн байна. Ёстой баярлалаа, аймар гоё бэлэг. Манай нөхөр бүр аймар дуртай байна нөгөө машинаа тоглоод. Гол нь тэр машин тоноглож моноглождог. Тэгээд ер нь бүх бэлэг аймар таалагдлаа. Аав ээж хоёрыг ч гэсэн бэлэг таалагдсан. За, тэгээд өнөөдөр манайд нөгөө хүмүүс ирсэн гэдэг байгаа шүү дээ. Хүмүүс бас сая Монголоос бэлэг авчирч өгөөд би та нарт ямар бэлэг авчирсан харуулъя. Ей. Чаг эднэрийг биш тавьчих. Ийм говийн юм авчирч өгсөн байна. Энэ говийн нөгөө нэг packaging чинь аймар гоё идэх те. За, энэ болохоор миний хүүд цамц авчирсан бэ. Ваа! Энэ аймар хөөрхөн өнгөтэй. Түрүүний нөгөө нэг агаагийнх нь явуулсан бэлэгтэй бэлгэний цамцтай бас яг адилхан өнгөтэй. Гэхдээ хоёулаа материал нь аймар гоё. Нэг одоо яг өмсүүлэхгүй бол багатчих вий тэгээ санаа зовоод. Энийг яг нөгөө car seat-эн дээр зузаан явуулж болдоггүй байхгүй. Гэхдээ гадаа хүйтэн байгаа болохоор бас нэг тийм юм өмсүүлэх хэрэгтэй гэдэг болохоор ноолуур өмсүүлчихвэл бас аягүй practical. Энэ нараа энэ надаа юм бэ? Вау. Вау. Юм оруулалттай боллоо. За. Гоё оруулалттай боллоо ёстой. Үнэхээр баярлалаа. За, одоо хамгийн сүүлийн бэлэг болохоор сэвэрээ сэвэрээ мөнгө манай хүүхдэд мөнгө өгсөн. Бэлэг бэлэндээ бэлэн мүү? Гэхдээ аймар их өнөөдөр өстө бэлгэнд бүр яг булагдлаа. Тэгээд энэ хүртэл хамт бэлэг задалсанд баярлалаа. Тэгээд дараа дараагийнхаа бичлэгээр уулзъя. Баяртай.